Баянзүрх дүүргийн иргэд дүүргийнхээ сонгуулийн хорооны шийдвэрийг эсэргүүцэж байна. За учир нь тус дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн дүн гарч ардчилсан намаас 22 суудал, Монгол Ардын намаас 19 суудал авсан боловч дүүргийн сонгуулийн хороон ардчилсан намаас ялалт байгуулсан 22 нэр дэвшигчийн 6-ыг нь төтгөлзүүлэх шийдвэр гаргажээ. Тэрхүү 6 нэр дэвшигч нь хууль ёсны дагуу нэр дэвшиж ялалт байгуулсан гэж тайлбарлаж байгаа юм. Хуулийн дээр нэг сонгуулийн хороо тойргийн хорооны дарга тэр баталцы гэдэг хүн хуулийн дээр байдаг юм байна гэдгийг харж ин л да өөрийнх нь үдер. Яг тэгэхэр зэрэг тэр 9 хүнээс дор хаяж 6 нэржиж хурал нь хүчин төгөлдөр болох ёстой. Тэгэхээр ерөөсө 5 хүн сууж гал хурал гаргал ганцхан тэр баталцы гэдэг хүн гарын үсэг зураал тогтоол бичээл тогтоол үлдээл тэгээд 6 хүний зүгээр явжсэн 6 хүнийг ялтан болгоцсон байгаа байхгүй юм. Тэр чинь шүүхийн шийдвэр тогтоогдчихж бид нар хасагдах ёстой. Шүүхээр тогтоо үйлдэл тогтоогдсон тохиолдол бол хасах эрхийг тойргийн хороонд сонгуулийн хороонд өгсөн бай. Тэд нар маань шийдвэрлэх хэрэгтэй байтал одоо өнөөдөр шүүхэн дээр гацсан ганцхан хүн тогтоолтыг гар ус зураад ингээд шийдвэр гаргацсан явж байгаа мэн л явж гин. Одоо бид нар ямар нэгэн ямар үндслээр одоо хасах шийдвэр гаргасан гэдгээр бид нар бол мэдэхгүй байна. Бид нар юу ойлж байгааг өөрөөсөө ойлгохгүй байна. Сонгуулийн Баянзүрх дүүргийн сонгуулийн тойргийн хороо өчигдөр өнөөдөр ажиллахгүй байна. Нэг талыг барьсан гэж үзэж байна. Монгол Ардын намынхан бол өнөөдөр нэр төвшөгчийн үнэлгээ авчихсан байж хахад бид бүхэн өнөөдөр ийм байдалтай байгаа нь Баянзүрх дүүргийн иргэд болон 5 дугаар хорооны иргэдийн ардсан нам санал өгсөн тэр сандыг хүлээн зөвшөөрөхгүй хүндэтгэхгүй төлөөлөл ард түмний төлөөлөл олж ирсэн биднийг өнөөдөр ийм байдалд хүргэж байгаа нь үнэхээр ойлгомжгүй байна, харамсалтай байна гэж хэлмээр байна. Баянзүрх дүүргийн засаг дарга Пүрбаатар хэлэхдээ Баянзүрх дүүргийн сонгуулийн хорооны дарга Батүлзий өөрийн эрх мэдлээ хэтрүүлж Монгол Ардын намаас нэр дэвшиж ялалт байгуулсан 19 хүний үнэмлэхийг гардуулсан. Харин ардчилсан намаас нэр дэвшсэн 6 хүнийг төтгөлзүүлээд зогсохгүй ардчилсан намын ялалт байгуулсан гишүүдэд одоо болтол төр үнэмлэгч гардуулаагүй байна гэлээ. Мөн тэрээр шүүх цагдаагийн байгууллага эдгээр 6 хүний буруутай эсхийг тогтоогоогүй, тэдний эсрэг аль ёсны шийдвэр гаргаагүй байхад дүүргийн сонгуулийн хороо дур мэдэж байна хэмээн шүүмжиллээ. 19-ний өдөр сонгуулийн дүн гарцсан эрт хүрээд сонгогдсон хүмүүсийн үнэлгээг бол нэгд өдөр буюу өнгөрсөн даваа гарагт өгөхстой байсан. Тэр ажлаа хийгээгүй. За одоо маргааш буюу баасан гарагт багтааж одоо энэ нийт 41 сонгогдсон төлөөлөгч нар төр үнэлгээнд өх хуулийн заалттай. А гэтэл тэрийг одоо хууль зөрчөөд одоо болтол ингээд өхгүй байгаа нь одоо энэ хүмүүсийн бүхэлдлийг хөрөвж байгаа. Хуулийн дагуу бол сонгууль болсноос хойш 5 өдрийн дотор төр үнэмлэх гардуулах ёстой байдаг ажээ. Гэтэл Монгол Ардын намаас нэр дэвшсэн 19 хүнд төр үнэмлэх гардуулчаад сонгуулийн хорооны бичиг баримт тамга тэмдгээ аваад сонгуулийн хорооны дарга нь өрөөгөө төгжөөд алга болчихсон гэж суулт зарлаж байгаа иргэд хэлсэн юм. Өнөөдөр иргэдийнхэн бидний сонголтыг үл тоосон Батүлзий гэдэг хүний шийдвэрийг би маш их гайхаж байна. Гэхдээ тэгээд тойргийн хорооноос тамга тэмдэг, нэрсийн жагсаалт бүх юм алга болсон. Сейф нь хов хоосон байсан. Энд чи одоо ирүү үүсэх дайныл хэрэгштэй эн чинь тийм биз дээ. Энэ нэг л эсрэг үүсэл энэ ч сууж. Тэгээд энэ сая сонгуул өгсөн дүүрэг дээр байсан сонгуулийн хороо бол дээд удирдлагаасаа яад юм уу? Цагдаа гин каналтанд аваад авч гараад тэгээд тэр сейфэнд нь бол одоо тэр сонгуулийн хорооны материал гэж юу ч байгаагүй ус гэж. Хов хоосон тамганч байхгүй. Тэгээ ийм сонгуул явагдаж сонгуулийн хороо гэж одоо нэг тийм юм байгуулж ингэж зүгээр нэг ингэж ард түмний мөнгөөр ингэж тоглох бол ер нь асуудалтай юм да. Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуультай холбоотой энэ үйл явдалд эрх барьж байгаа Монгол Ардын намыг буруутгах иргэнч байлаа. Улс их хурлын сонгуульд Монгол Ардын нам олонх болж засгийн газрыг толгойлж байгаа тул эрх мэдлээ ашиглаж Сондүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн сандыг өөрийн намд гаргаулах гэж оролдож байгааг нэг хэлбэр гэж иргэд шүүмжиллээ. Тиймээс сонгогчийн эрхийг эдэлж сонгуулийн хороог хуульд нийцүүлэн ажиллахыг шаардаж байгаа юм байна.